Mercedes-Benz Fashion Week Tokyo Aruna Sui. Дэлхийн загварын шоунд дахин Монгол улсаа төлөөлөн оролцохоор боллоо. Өмнө нь 2014 оны 3 дугаар сарын 22-нд Монгол загвар, Монгол үр ухаан дэлхийн загварын тайзнаа. Гэрээний зохион байгуулагч IC Creative Division Aruna Suri. Бид бүхэн 9 сараас хойш ерөнхийдөө дараа жилийнхээ өвлийн коллекц дараад эхэлсэн. Тэгээд сая Tokyo Mercedes-Benz өөрсдийнхөө дараа жилийнхээ загварыг танилцуулаад ирлээ. Тэгээд ерөнхийдөө 9 сараас 3 дизайнерийнхаа хамт бүгдээрээ яг дүрлэгийг сурж агаад олон дахин эскиз гаргаад тэрүүн дээрээ маш олон дахин шүүлт хийж бас дээрэс нь өөртөө материалуудтай харьцаж үзэж агаад ингээд нэг сандаа энэ олон сарын хугацаанд шүүгцээр агаад эцсийн бүтээгдэхүүн болол ер нь гарч явсан байгаа. А дизайнерууд маань дизайнеруудаа танилцуулахад бол мандхаа гэдэг бүсгүй байгаа. Бас дээрэс нь саран гэрэл хатан туул гэдэг ингээд бид дөрөв яг хамтраад загвар болно санаа. А тэгээд дээрэс нь бас гүйтгэл дээрээ сууд ажилладаг юм аа. Тэгээд Mercedes-Benz-ийн загварынхаа шоунд нэлээд амжилттай оролцоод ирсэн. Тэгээд энүүгээрээ бид нас хоёр дахь удаагаа дахиж яагаад оролцож байгаа нь мэдээж хэрэг ер нь яваандаа загварт бусад загвар олон улсын загвар зохион бүтээгчид шиг одоо жилд 2-2 удаа өөрсдийнхөө загварыг шинэ загварыг танилцуулаад явах юм аа. Тэгээд энэ нутгаараас явсан. Энэ хоёр дахь оролцоод ирэхэд бол нэгэн урдныхаас олно гэсэн үг. Илүү туршлагатай, илүү бас ажлуудаа хуваалцах гэдэг юм уу, зохион байгуулалт талаас нь нэлээд амжилттай оролцоод ирсэн. А баг бүрэлдэхүүн маань ч гэсэн бас нэлээд олон хүний бүрэлдэхүүнтэй яваад ирсэн юм аа. Сайн байна уу? IC-ийн залуус нь шоунд амжилттай оролцоод ирлээ. Бид энэ удаагийн шоунд зохион байгуулалт болон видео нэвтрүүлэг, фото зургийн авалтууд гэсэн ажлуудаар хамтран оролцлоо. Манай энэ удаагийн коллекцид ерөөхдөө айр ширэг давангаа ашигласан бүх хувцс идэлэл хэрэглэл гутал аксессуарын дээр давангаа ашигласан. Тэгээд энэ жилийн манай өнгө төрх ерөөхдөө спираль буюу тойрог дээр тулгуурлан загварынхаа чиг хандлыг тодорхойлсон. Тэгээд манай Aruna Suri-ийн брендийн маань онцлог гэх юм бол ер нь бол тийм эсгүүрийн онор тийм сонирхолтой шийдэл. Тэгээд одоо үндснийхээ амийг маш бага хэлбэрээр нэ оруулдаг байгаа. Тэгээ ер нь сая гаргасан шинэ загварууд дээр тийм асимметр хуваалтыг ер нь дэлгүй ашигласан. Тэгээд шпиралыг одоо гол деталаа болгож байрсан. Тэгээд тэр нь болохоор өмд одоо аксессуар, гутал гэд ер нь бүхэл зүйл дээр ер нь бол ингэ тусгаж өгсөн байгаа. Энэ удаагийн коллекц миний оролцсон үүрэг бол хувцсныхаа ерөөдөө деталь хэсгүүд дээр илүү төвлөрсөн ажилласан. Жишээлбэл хувцсан дээр таст хэлбэрийн өнцгтүүд ерөөдөө нэлээд ажиглагдж байгаа. Энэ дээр төвлөрсөн ажиллаж өгсөн. Баахан Aruna Suri-ийн кастингийг агаатлах манай агаатлын захирал анх дуулгаж байсан. Бидний мэдээллийн хэрэгслэр болон Facebook-ээр одоо дүрэн дэм зарлалт харсан байсан. 3 сарын нэгэнд кастингд нь болоод оцсон чинь айгүй олон залуучууд очсон байсан. Охтуу залуучууд оролд үгүй чаалга нарангатлаа маш их гайхсан. Би тийм олон модулууд бол ирнэ гэж бодоагүй. Кастинг гэдэг бол дэлхийн хэмжээний те одоо дизайнер болгон хийдэг зүйл. Тийм болохоор энд бол ямар ч гэсэн те наантай цаатай юм байхгүй. Мэдээж хэрэг кастингд нь очих ёстой. Бид зөвхөн их жага хүндлээд очсон. Хоёр төрлөөр бид шалгалт хийсэн. Нэг нь бол runway дээр одоо яг мод тайзан дээр алхах. Нөгөөх нь бол яг каталогийн зураг авалтанд орох. Энэ нь яг юу гөрөө алхах тавиа гэхээр мэдээж хэрэг тайзан дээр алхна гэдэг бас нэгэн тэр хүний зориг бас дээрэс нь өндөр нам одоо биеийн харьцаа гэдэг янз янзын одоо тэр наанаас наад захаасаа эхлээд хөгжмөө сонсголч гэдэг юм уу тий бүх юм аягүй хөө ордог болохоор бид нүс энэ дээр нь илүү тэр талаас нь харна мэдээж хэрэг тэгээ нөгөөд юм болохоор мэдээж яг зурган дээр гарах болохоор хаарц тэр хүний хаарц тэр хүн зурган дээр яг яаж гардаг юм бэ аа тэгээд бас мэднүсийн загварыг илүү тодтогч өгч илүү тэр нэг хэлхэд байгаа мессежийг илүү тодтогч өгөх тийм хүнийг хайж олсон. Тэгээд бас энэ жилийн гол онцлог нь юм бол эрэгтэй модулуудын хувьд бол бас хамт кастинг зохион байгуулагдаад 13 модулд шалгараад
компани тайзан дээр алхсан. Тэгээ энэ бол одоо Монголоос нэлээ олон хүний баг бүтэнтэй болсон. Нэлээ том ажил болж чадсан. Бидний кастн дээр маш олон хүмүүс ирсэн. Тэгээд тэнд болохоор бид нар шоунд оролцох мэдээлүүд, мөн каталогт орох фото мэдээлүүдийг шалгаруулсан байгаа. Фото мэдээлүүдэд гэвэл одоо би өндөр намтай. Тэрийг ер нь харалтч хараагүй. Олон одоо сүрийн маань ариун сүрийн хувцанд тохирсон тийм өрмс төрхтэй тийм хүмүүсийг бид нар шалгаруулж авсан байгаа. Кастинг амжилттай боллоо. Тэгээд баг 300 ад модель ирсэн сургалтаар залуучууд нэгсэн до зураг авалт болон мол кастинг хийсэн ба. Тэгээд 300 ад хүмүүс ирсэн. Түүний биднес одоо яг шигшээд нэг бэлтгэл хийгээд нэг 8-8 хавцаа үлдээсэн. Тэгээд энэ 10 хэдэн модлуудаас дахиад шигшээд хийх нь тэгээд яг хэдэн модлоо авч явах биднес 2-3 оны дараа шийдчих байна. Тэгээд ерөнхийдөө амжилттай боллоо. Биднес Монгол анхудаа бараг ийм их модлууд, ийм их залуучууд хамрагдсан мод кастинг хийсэн баха. Тэгээд бүх залуучуудаа амжилт хүсье. Каталогныхаа зураг авалтыг биднес Монгол шивраа дээр хийсэн. А энэ яагаад биднес энэ Монгол шивраг сонгож авсан юм бэ гэхээр мэдээж хэрэг эртний бас манай Монголын арширний түүх гэж бас байна. Үйлдвэрүүдийн түүх гэж байна. Энэ маань одоо ингээд бас нэлээд өргөн хэмжээ хүрээтэй явж байгаа. Нэг хэсэгтээ бас жоох халдагдаад буцаад одоо ингээд буцаа сэргэн мандалтынхаа үед ороод эхэлж байгаа гэж биднес харж байгаа. Энийг нэлээд бас төлөвлөгчтэй олон нийтийн анхааралд хүргэх үүднээс биднес энэ байгууламжтэр хийсэн. Тэгээд энэ маань ч гэсэн бас манай хувцсны стил имижтэй тухайн одоо бас модалтай маань илүү хоршиж чадах гэдгийг биднес харж авсан болохоор энэ дээр хийсэн байгаа. Тэгээд Монгол шивраагийнхан та баярлаа. Тэгээд мон ирээдүгээд бас арширныхаа үйлдвэрт баярлаа. Монголын арширны холбоонд та бүхэндээ бас баярлаа. Хамтарч ажилласан биднесийн бүтээл нэлийн амжилттай болсон. За тэгээд каталогны зураг авалтын дээр биднес мэдээж хэрэг локейшн нь одоо яг тухайн одоо зураг авалтны байгууламж биднес мэдээж хэрэг чухал. Модал маань чухал, хувц маань чухал. А дээрэс нь бас тэмдэг яг зуяад зураг авах уу гэдэг стил имиж маань чухал. А энэ зураг авалтыг бол IC Creative Division-ийнхэн бас хамтарч хийсэн байгаа. Булан дохой тий бүх газар нь л ер нь ариуныгийн хувцтай цогцсон тийм байсан л та. Тэгээд зураг авалт бол үнэхээр миний хувьд бол их гоё болсон. Бүх зүйл нь цогцсон. Модулууд маань ч гэсэн одоо тэр дүрээ маш сайн гаргаж чадсан гэж би бодож байгаа. Зарим нэг зураг авалтуудаа бид нар удаан хурдаар авсан байгаа. Энэ яадаг вэ гэвэл одоо зургийг одоо тийм хөлтөө хөшөөнг биштэй ямар нэгэн байдлаар хөдөлгөн жоохон оруулж өгсөн л тоо. Одоо загварынхаа маань онцлог болохоор готик тийм сүнслэг гэдэг юм уу те тийм шинжийг агуулсан болохоор энэ аргачлалыг бас зургатаа оруулж өгсөн байгаа. Каталогны зургатаа. За тэгээд 3 сарын 8-нд яг ариун нэгч юм каталогны зураг авалт болсон. Тэгээд яг зураг авалт болсон газар надад их таалагдсан л да. Яг арьс ширний үйлдвэр дотор яг үнрээ өвж яг хэцүү байсан ч гэсэн яг өөрхөн коллекцтэй айгүй гоё зохицоод тэгээд яг ер нь бол яг ингээд зураг авалтын газраа хараад за яг ийм зураг болох юм ингээд нүдэн төсөөд идчихээс их гоё зураг авалт болсон байгаа.
Арүнэ сүрийн энэ удаагийн коллекц илүү залуулаг талдаа монгол чанараа хадгалсан ой коллекц гарсан. Тэгээд тухайн коллекцний каталогны зурганд сонгогдсон модулуудаас тухайн хувцсандаа илүү одоо тохиромжтой тэр хувцтайгаа цуг амьлах модулуудаас нь каталогны зурганд орсон байгаа. За кастингийн дараа маань каталогны зураг алдсан. Тэгээд тэр нь аль шин үлдэрч болсон. Тэгээд нараагч маань бодож өгөөд мөн Айсекийн маань зураг авсан. Диспенс фэшн Токио хосом каталогны зураг авахын тулд бидэд орж исэн 4-5 удаа л орсон. Тэгээд каталогны зургийн авалтыг их сонирхолтой гоё газар ийсэн талтай арьс өрний үлдэр төр хийх гэхэд төсөөлөгдөх байсан. Тэгээд ягаад чим сэтгэлд боохгүй дулаахан зузаан хувцас өмсөрэй гэдэг юм за хөдөө явж ахын дэ гоё байгальтай газар зургийг авах гэж бодсон чинь арьс өрний үлдэр дотор аа гэл. Тэгсэн тэгээд арьс өрний үлдэр дотор гоё зураг авсан гоё орчинтой байсан. Тэгэхээр яг нэг тийм хувцсандаа загтсан гоё орчин олцсон байсан. Тэгээд энэ нь бол айгүй гоё зураг болсон байсан. Каталогны зураг авалтын өдөр мэдээ зэрэг бас нэлээд олон ажилласан. Тэгээд тухайн модлыг бол бас яг зураг авалтын дээр илүү татдагч гаргаж өгөх юм бол мейкап гэдэг бол нэлээд хариуцлагатай ажил гэдэг. Тэгээд энэ дээр бол нэлээд мэдрэмжтэй, сайн мейкапч байвал яг илүү амар гэдэг л ажилд. Тэгээд энэ өдөр нараа гэдэг мейкапч бүсгүй бол бид нарт ажиллаж хамтарч ажилласан. А тэгээд тухайн характерыг нэлээд татдагч хүүднээс биднээс нүдэн дээр нь бол нэлээд гүнзгий юм өгсөн байгаа. Тэгээд мэдээж хэрэг нөгөө нэг спирала бол ирүүн дээр нь гэд зурулсан. Тэгээд энэгээрээ яг юу хэлэх гэдэм бэ гэхээр бас л одоо та бүхний хавсдах одоо цорын ганц нэг гэдгийг одоо илэрхийн тулд ажилласан. Тэгээд хэвлэлтэй бол биднээс ерөнхийдөө дандаа жилээс жилд BCI-гээ төвлөрийн компани дээр хөвлөлт юм аа. Тэгээд яагаад гэхээр хамтарч ажиллахад нэлээ амар. Тэгээд биднээс яг тухайн хүсэж байгаа сэтгэлгээ нь хүртэл ер нь хийж чаддаг. Thank you.
Акагийн нарийнтай тэр буусан биднес сайн явж ирлээ. Одоо биднесийг энэ цуудаг Монголын элчин сайдын яамныхан тусаж авсан байна. Баярлалаа. Тэгээд утгагүй 7 хоногийн дараа бид бүхэн шоуга тавина. Сарын 17-нд ихний баг бүрэлдэхүүн маань 10 гаруй хүний бүрэлдэхүүнтэйгээр Токиотыг зориод тэгээд тэнд суудаг манай элчин сайдын яамныхан биднийг тусаж аваад бас сайхан үйлчлэлээ. За анх тэгээд Нарита дээр буучаад бид нар тэгээд байрлах газар руугаа явсан. Тэгээд байрлах газар руугаа яваал ингээд машин дотор явж хаад гадаа хоршно харахад тийм маш цэвэрхэн сайхан хотэлээ. Тэгээд анх удаа очиж үзэж байгаа хүний үед гэх юм бол маш өндөр, маш гоё сэтгэл төр байсан. Хоёр дахь өдөр нь мэдээж хэрэг биднес Монголынхаа элчин сайдтай тэнцээ суудаг, Японы суудаг элчин сайд Хүрлбаатаргаа биднесийг хүлээж авч уулзаад маш гоё сайхан халуун тутны нэрээ болоод ер нь Монголын одоо арьш ширнос нолорыг гадаадын зах зээлд хэрхэн хэрэгжүүлж одоо гаргаж болох вэ? Тэгээд ч угаасаа бас Монголын маань бодлого явагдаж байгаа. Энийг яаж хэрхэн гэмжиж хамтарч ажиллаж чадах вэ гэсдэг талаар би хэлээ. Дэлгэрэнгүй сайхан яриа болж өрнсөн байгаа. Хүрлбаатар гуйтаа уулзаад гараад ирлээ. Мөн солио аташе бодорч юмэг ивчтэй уулзлаа. Биднийг маш сайхан татан хүлээж авлаа. Тэгээд ерөнхийдөө энэ удаа биднес илүү дараагийнхаа хойш хойштой тий. Бас Монгол брэндээ дэлхийн зах зээл дээр, Японы зах зээл дээр яаж борлуулалт илүү хийх вэ? Яаж илүү нэвтрүүлэх вэ гэдэг талаар ярилаа. Энэ маань угаасаа л манай Монголын маань одоо өнөөдрийг яг яригдж байгаа. Ерөнхий сайдын маань одоо хэлсэн бас өрөө байгаа. Тэрийг бас хэрэгжүүлээд явах талаараа аль аль талаасаа амжилт хийж ажиллахаар боллоо. Тэгээд бид бүхний ажил цааш цааштай илүү өргөжтөө явах тухай хаа гэж найдаж байна. Зэрэг биднес Японы Токиоттойгоо бас танилцаад бас биднес хэд хэдэн ажлуудтай явсан. Нэгдүгээрт зураг авалт хийх, видео бичлэг хийх, Токиотын залуучуудын ямар одоо бас юуг сонирхдаг, ямар фэшн одоо өмсдөг тэр болгоныг л ерөнхийдөө өөртөөхөө дорнд болгож авъя гэсэн ийм том ажлуудтай очсон.
За, Токио хотын Шибуя дүүрэгт яг миний арт харагдаж байгаа Хикари билдинг дотор 3 сарын 22-нд Ариунас Сүүригийн загварын шоу болно. Яг бид нэрийг ингээд энд зураг авалт хийгээ явж байхад бол маш гой гой залуучууд, охтууд ингээд хос хосоороо болон нэгээр энийг ингээд бас аялаад ингээд шопинг хийгээд явж юм л та. Тэгээд яг энэ Mercedes-Benz Fashion Week Токиотой холбоотой Европын орнуудаас, Америкаас, тэгэл Азийн орнуудаас бас маш олон зөөлчд бас ирсэн байгаа. Мөн дээрэс нь дандаа бас гой гой юм өндөр өндөр модельүүд ч гэсэндээ их зөрж дээ. Тэгэхээр бас Mercedes-Benz Fashion Week Tokyo бас ямар загварын те ямар томоохон арга хэмжээ вэ гэдэг нь бас үүнээс харагдах баха. За тун удахгүй Mercedes-Benz Fashion Week Tokyo ихэн. Тэгээ Ариунас Сүүригийн маань загварууд энэ тайзан дээр амжилт юм аа. Монголын одоо нэрийг бас тодорхой хэмжээнд өргөж яваа Ариунас Сүүри маань за энэ шоунд бас хоёр дахь удаага оролцож байгаа. Амжилттай, маш амжилттай оролцоод өмнөх жил ирсэн. Тэгээд тэр амжилтаа давтан энэ жил хоёр дахь удаага оролцохоор болсон байнамаа. Тэгээд IC Creative Division за тэгээд Ариунас Сүүригийн баг энэ одоо арга хэмжээг хамтран одоо оролцож байгаа. Маш их бас баяртай байна. За тэгээд тун удахгүй загварын шоунд дээр бүгдээрээ уулзъя. Сатан онцлог стилээр хувцлах маш их дуртай. Миний хувьд бол энгийн хувцлах дуртай. Хар цагаан өнгийг хослуулдаг ч юм уу, ерөнхийдөө л энгийн хувцлах дуртай да. Миний хувьд энэ Шибуя мөн Харашуку гудамжинд очих дуртай да. Би ч гэсэн Шибуяд ирэх дуртай. Бид Шведэс ирсэн. Миний хувьд одоо хувийн бизнес эрхлэхийн хажуугаар өөрийн гэсэн хамтлагтай. Манай хамтлагийн нэрийг Батар гэдэг. Модельуд бас дизайнерууд бид нэр хоёр дахь баг болж явсан. За тэгээ бид нар очоод тэгсэн чинь манай багийнхын төрөл очсон байсан биднийг тосч аваад тэгээд газар луга байрлаж исэн газар луга хөдөлсөн баг. Эхлээд ямарцсан
10 оны бүрэлдэхүүн явсан, араас нь 13 оны бүрэлдэхүүнтэй бид нэр араас нь очиод бидний тосоод буудлаа байрлаад тэгээд ерөөхдөө их Токиод бас сэтгэл их маш өндөр байсан л та. Тэгээд хамгийн гол нь маргааш нь шоутай байсан. Токиод бол яг анхны буусан сэтгэл маш өндөр байсан, маш том. Тэгээд их гайхалтай, цэвэр цэмцгэр байдал. Тэгээд бүхэл зүйл нь айгүй их гайхалтай байсан. За сайн байцгаана уу? Ариуна Сүүрийн багийнхан Токио хотоос мэдчилж байна. За өнөөдөр Токио хотод бороотой бүрхэг бүтэн өдөр байна. За удахгүй шоу маань эхлэх төгсөн болохоор бид нэр ажлуудаа хийсээр байна. Өнөөдөр бидний бас нэлээд том чухал ажил болох модель фитинг, за тэгээ мейк ап тест, за гадаад модулуудаа сонгох зэрэг ажлуудыг хийхээр бид нэр сан дизайн буюу манай тайзыг хариуцж байгаа. Газрын офис дээр ирсэн байна. За энэ газрын хоёр дахурт нь сан дизайн студио байрлаж байгаа. Энд чинь манай багийнхан төрүүлж ирээд модель фитингээ хийгээд эхэлсэн байна. За одоогийн байдлаар одоо 12 цаг 30 минут болж байна. Модель фитинг дуусаад 3 цагаас гадаад модулуудаа бид нэр сонгож авна. За бидний тооцоолсноор 3-аас 5 Европ модель сонгож авъя. Тэгэхээр манай Монгол модулуудтай нийлээд за Ариуна Сүүрийн загварын шоунд дээр гарах болно. Бид энд Японд дах зохион байгуулалтыг хариуцж ажиллаж байгаа бэлгэн тоглолцоод байна. Танд энэ өдрийн мэндийг баярлалаа. За тэгээд өнөөдрийн ямар үйл ажиллагаа яг энд явагдаж байгаа вэ? Энэ талаар бас дэлгэрэнгүй бас ярьж өгөө. Өнөөдөр манайх ажиллагаагаа 10 цагаас хойш сан дизайн сан гэдэг манай одоо яг Японд дах бүх үйл ажиллагаа шоуны хоолд дох гэрэл чимэглэл дуу хөгжмийг хариуцж байгаа компани маань студид дээр нь хүчээр өнөөдөр фитингийнхаа үйл ажиллагааг өглөөс эхэлж хийгээд тэгээд дундаас нь одоо манай hair makeup-ийн Fukushima-san гэдэг makeup artist орж ирсэн байж гэн. Тэгээд тэрний дараагаар бол Maybelline-ийн makeup artist Mizu-san гэдэг Японыас алдартай юм нуур бүтгч байдаг. Тэгээд орж ирээд юмудаа хийн. Яг одоогийн үйл ажиллагаа болохоор яг хувцснуудаа яг тэр шоуныхаа яг дараалалтаа тааруулсан байдлаар бид нэг стилистудтайгаа Японы талаас 3 стилист ирсэн. Тэгээд хийж өгч байна. Тэгээд яг шоуны үеэр болохоор бас 10-аад хүмүүс хурж ирээд нэг нэг модель дээр нэг нэг хүн шинийг ингээд бүх юмудаа одоо хариуцаад бүх юмныхаа ажилдаа Ариуна Сүүртэйгээ орцсон ажилтнууны өгч байна. Одоо Японы хүмүүстэй хамтарч ажиллахад юу ямар байдаг вэ? Япон хүмүүстэй ажиллахад ажиллаа мэддэг болохоор их амар. Бидний хувьд бол бас тэр болгон бодоод байдгүй тийм юмнуудыг ч ихсэндээ хэлнэ. Тэгэхээр өөрөөсөө бол яг нэг юм хийгээд эхэлсэн хүмүүс бол ямар ч одоо юу тийм биднэрээс асуух ч гэдэг юм ямар юм биш. Бүх зөвхөн ажиллаа мэдчихэйн. Бид нар харин их суралцах юмуд маш их байдаг. Төрөө жил ч ихсэндээ маш их юм суралцсан. Энэ жил бол харин төрөө жилийнхэн суралцсан юм дээрээсээ бол японочдтойгоо маш сайн ингэж хоорондоо одоо алхаа нийлж ажиллаж байгаа юм шиг нэлээд сайн ажиллаа мөн явагдчихэ. Да, Maybelline New York гэх мейкап артистууд байдаг. Энэ түрүүн жил биднийг бас яг сонгож алгуулж аваад ажилсан. Энэ удаа яг ганцхан удаа баг Mercedes-Benz дорсон Mercedes center-уудаас ганцхан манайхыг сонгож авсан юм байна лээ. Сүүлд биднес энийг бас мэдчихээд бас вау бас их баярлж байлаад
сам дизайн гэдээ бас тайз гэрэлтмийн сүдэр одоо тэр хөгжим бүх тэр тухайн өдрийн одоо бизнесийн тайзыг ямар байх уу, ямар гэрэл сүдэртэй байх уу, энэ бүхнийг хариуцдаг бас компанийн хамт олонтой бас уулзаж нэлээд бас өдөржингөө нэлээд ярилцлага болж дуссан. Өмсөгч тэгээд IC-ийн багтай мөн ариуна сүри дизайнертайгаа фүүж өөлрө зураг авалт хийсэн байгаа. Тэгээд яг ийм боломж тохиолдсон бол би зөв айгүй их баяртай ба тэгээд Японд очисон ч гэсэн тэр болгон бас очиж амжтгүй газар гэж би хүмүүсээ сонссон л тоо. Фүүжи өөлрө явж явах цаанд 200 км замыг туулж очисон. Тэгээд фүүжи уулаас нэлээд доошоо ерөөхдөө тосгонуудыг оруулаа, тажиугаар нь фүүжи уулаа оруулаад тэгээд манай Монгол модельүүд хувцас өмсөд ариуна сүри брэнд хавцыг өмсөд зураг авалтанд ороход маш гоё зургууд гарсан гэж бодож байгаа. Маш гоё зураг авалт болсон. IC-ийнх нь маш гоё гоё зурнуудыг авч өгсөн байгаа. Тосгонд ингээд зураг авалт хийхэд маш гоё нам гүм тэгэл ингээд явж байгаа хүмүүсүүд нь ингээд эргэж хараад юу болоод байна гэдэг ч юм уу ерөөхдөө тийм сонирхолтой байсан. Тэр бидний очдөг өдрө болохоор Фужи бол ямар ч тийм үүлгүй цэл тийм гоё харагдчихсан. Айгуу гоё цэлмэг тэнгэртэй. А ерөөхдөө болохоор хүмүүс очоод Фужи уулыг харч чадсангүй бүрхэг байлаа гэлтэг тэгж ярьж идэг. Их одоо гоё байгальтай тийм сайхан зураг авалт хийхэд бол ер нь хүмүүстэй газар байсан. Зураг авалт хийж байх үед л хүмүүс их сонирхож харж байсан. Тэгээ ер нь бие хувьдаа л их нэг тийм жижиг нэг хүн ихтэй хүмүүс ч бас их олон өндөр хүмүүсийг хараад их гайхаад ер нь сонирхож харж байсан. За тэгээ үнээр Фужи бол арталтаа одоо гарч ирээд Японы дээр байсан сав барилга одоо тэр амны орон сууц зэрэг тухайн зурганд нөлөө өгж байгаа тэр жижиг хэрэглүүд гэх юм уу одоо тэр байсан сав орчингууд маань үнээр гадад маш зөгцсөн юм шиг санагдсан. Зөвхөн бид санаа бидэд одоо ингэ Шибуя Хикари хоолынхаа гадаа ирсэн байж энэ шоу эхлэх гээд тэгээд сандрал хийж энэ дахт бэлтгэл ажил маш амжилттай мэдээлэл цаа амарсан. Бид нэр одоо болохоор ойр зүйн жоох юм айдчихад дараа нь үсээ нүүр бодолтой хийлгээд шоунд оход бүлэн болчиход байна. Орч байгаа бүх модельта шоунд амжилттай болцгаарай. Амжилттай шоу. Эрэгтэй амжилттай байна. Аригато казаймас. Сэтгэл үнэхээр сайхан байна. Ягаад ч юм хоёр дахь оролцож байгаа болохоор их танил газар байна. Давхарас яг энэ нэг хоёр дахь удаа оролцож байхдаа нэг өмнө жил ажилласан хүмүүстэйгээ бас дахин энэ удаа хамт бас Токиод бас ажиллаж байгаа үнэхээр их баяртай байна. Тэгээд их тоогдлж байна. Тэгээд бидэд шоунд амжилттай оролцоод Монголынхаа нэрийг дэлхийд дахин үзүүлээд өгнө. Энэ удаадаа бид нэг урд нурдын жилийн туршлагаа нэмээд тийм энэ жил улам илүү
олон үзэгчдийг байлдан дагуулах хэмжээнд маш их сэтгэлийг хөдөлгөх тэр мэдрэмжийг бусдад тараах тэр зүйлүүд бид нар амар тогтолтой хүлээж байна тий. Одоо удахгүй тун удахгүй үзүүлж өгнө. За сэтгэл ямар байна? Одоо тун удахгүй шоунд орлоо шүү дээ. Тэглээ сэтгэл өндөр байна. Маш сайхан өдөр байна. Нартай байна. Биднээс бүгдээрээ сайхан амарлаа. Тэгээ одоо биднээс үзүүлээд өгнө. Өнгөрсөн жил оролцож байсан одоо энэ жил бол 2 дахь удаагаа оролцож байна. Энэ жилийн онцлог нь юу байна тий? Дээрээс нь бид нэр ихтэй модельтэй ирсэн. Маш олоолаа ирсэн. Дээрээс нь Asia Creative Division хамтарч ажиллаж байна. Тийм, Asia Creative Division бүх зохион байгуулалт, видео, зураг авалт гэх бүх талыг хариуцсан байгаа. А 20 гаруй хүн одоо Японы элчин сайд болон Японы оюутны холбоо гээд нэлээд олон хүмүүс биднээс бас хамтарч ажиллаж тусалж ажиллаж байна. Тэг ингээд нийт одоо энэ ч ингээд бараг 40-40 хүний бүрэлдэхүүнтэй Монгол талаасаа 40 хүний бүрэлдэхүүнтэй биднээс байж байна. Монгол талаасаа бол 23 ирсэн 13 модул байгаа. Тэгээд сэтгэл мэдээж маш өндөр байна. Энэ удаа илүү зохион байгуулалт цайтай, илүү олон хамт олонтой тус бүрнээ бас хариуцсан ажлуудаа нарийн нарийн сан хийгээ явж байгаа болохоор зохион байгуулалт цайтай. Надад бол маш амар байна. Тэгээд сэтгэл өндөр байна. Тэгээд модулуудтай болон тий. За зохион байгуулж байгаа хамтарч ажиллаж байгаа хүмүүстэй хамгийн чухал юу гэж хэлэх вэ? За мэдээж яриг маш их баярлаа. Та бүхнийг надад итгээд энэ холын замыг бид надтай хамт туулаад ирсэнд баярлаа. Манай хамт олон гэсэн чааш чааштай маш их хичээж ажиллах болно. Та бүхний урмыг эвдэхгүй, итгэлийг алдахгүй ингэж ажиллахыг бичээн. Тэгээд модлуудтай өнөөдөр тайзан дээр үзүүлээд өгөөрөө. Та бүхэн хаач байсан ер нь бол тэнцэх хэмжээний модлуудыг сонгож авчирсан байгаа шүү. Үзүүлээд өгөөрөө мэд өнөр. Тэгээд бүгдээрээ сайхан өнөөдрийн үйл ажиллагаа хамтдаа ирчтэй сайхан дуусахъя. За тэгэд Японд байх хугацаанд биднээс маш их тусалсан оюутан залуучуудаа тэнд ажил амьдарч байгаа монголчуудад баярлалаа. Тухайлбал Emontrade компани захирал их баяртай маш их баярлалаа. Энэ хүү шоуны үс сасдыг хариуцч үе Фукушима байна. Ерөнхийдөө би үс сасд болон нүүр бодит хийх мэрэгжилтэй ба энэ удаагийн шоуны үс сасдыг би дан хариуцсан гэж хэлсэн. Энэ удаагийн үс сасдын онцлог нь юу вэ? Бидний хувьд үсний хэлбэр, мөн агуулах санаа, чанарт маш их анхаарал хандуулсан байгаа. Мэдээж хэрэг ариунтай ярилцаж, үс сасдын санаа оноог нь сонсож, хоорондоо ярилцаж туршсны үндсэндэр үс сасалтаа хийсэн. Дизайнер Арина Сүрэтэй хамтарч ажиллахад маш сайхан байдаг. Энэ жил ч мөн түрүү жил ч гэсэн өөрийн онцлог дизайнтай хувц цагаар бүтээсэн ба түүндээ зохих үс сасалтыг хамтдаа ярилцсан шидгэд их гоё байдаг. Өөр сэтэл онцлог бүтээгдсэн хувцсан тохируулж үс сасалтыг туршин бүтээхэд маш их тааламжтай байдаг. Maybe by New York-ийн нүр хөөрөгч Мизу байна. Арина Сүрэгийн шоутай 2 дахь жилдээ хамтарч ажиллаж байна. Өмнө нь хамтарч ажиллахад маш таатай мөн их сайхан байсан учраас энэ удаад ч бас хамтрах сандыг бид найрсагаар хүлээж авсан юм а. Энэ удаагийн шоуны маань нүүр бодлын үндслэгийн хувьд бол ерөнхийдөө бодлолт нь хар өнгө ашиглан жаахан замбраагүй маягаар бодож дараа нь тарах маягаар шингээж байгалийн бодлолт хийсэн мэт харагдсан онцлог юм. За бид нэр яг тайзны артлын бэкстейжэд хүрэлцэн ирээд байна. Энд чи Ариуна Сүрэгийн хувцснууд маань фитинг хийсэн хувцснууд маань чи ингээд өглөөстэй харагдаж байна. За орж яг тай засж байгаа сан дизайн багийнхны одоо ажиллагааг орж хөдөлгөө сонирхцгоё. Энэ манай одоо Японд сурж байгаа оюутнууд ингээд бүгдээрээ манай ажилд туслахаар ирсэн байгаа. Энд чи бид нэр Ариуна Сүрэгийн каталог болон манай ивент тэтгэгч Мят компани одоо гарын бэлэг Ариуна Сүрэгийн маань бас гарын бэлгийг ингээд уудалж байгаа процесс харагдаж байна. Яг ийшээгээ ингээд орохоор яг бидний одоо шоу болох Хикара хаалын Б заалны барыг арталт ирээд байна. Энд чи одоо манай тайзыг Япон талаас нь хариуцж ажиллаж байгаа Сан дизайн гэдэг студийн өсөр хэмжээний баг энд чи ажиллаж байна. Одоо энэ тайзыг хэдийн хугацаанд бас засахыг бас та бүхэн харуулах болно. За ерөнхийдөө орж танилцгаая. За тайз засалт хариуцч би Натори байна. Дизайнер Ариуна Сүрэтэй 2 дахь удаагаа хамтарч ажиллаж байна.
Энэ удаагийн тай засалт гэрэлтүүлэгэд бүхий зүйлсийг зохион байгуулахад нийт 20 гаруй хүн нэг баг болж ажилласан байгаа. Өнгөрсөн жилийн хувьд хамтарч ажиллахад хэцүү зүйл гарч байсан ч энэ удаа бол мэдээж хоёр удаагаа хамтарч ажиллаж байгаа учраас дизайнер Ариуна Сүрийгийн санаа оноо хүсэж буй зүйлийг нь ерөнхийдөө ойлгодог болсон учраас ажиллахад асуудал гарсангүй. Энэ удаа тай засалт болон чимэглэлт гэрэлтүүлгийн эцсийн хувилбарыг гаргах хүртэл ерөнхийдөө 7 хоног зарцуулагдсан. Тэгэд миний хувьд ерөнхийд нь загвар өмсөгчдийг тайлснаа алхах цаг мөч мөн тухайн үед тавих ая мөн гэрэлтүүлэг гээд бүхий л зүйлсийг хариуцсан ажилласан юм. Биднүүсийн тайз засал бүх юм энд дууссан. Одоо модулууд маань прогондо эхэлсэн байна. Модулуудын маань үс, мейк ап, за хувц бүх зүйлүүд нь бэлэн болсон. Одоо бид хүмүүсээ хүлээж авахдаа бас бэлэн болсон байна. Тэгээд Ариуна Сүрийн маань яг энэ үед одоо өөрийнхөө зөвлгөө зааврыг модулууд яг өөр өөрт нь өгөөд байж байна. За хөгжмийн химнэл бол мэдэрч алхах тий хувцаа яаж харуулах вэ? Энэ бүгдийг ингэж өөр өөрт нь тайлбарлаж өгч байна. Сансрат энэ трэхгүйгээр хүрсдэ зэрүүнээрээ зүтлээ өөрөө
өнсөө гарч явлаа. Тэндээс нэгэн симдуудаа тэр зүг рүү хөтлөгдөө. Зүй тогтлыг сарниулаа. Үл маанын тайхвлөө. Шингүй хөнгөн хөндөрсмэн дэлхийгээс намайг шүлөөж нэг туйлаас нүгөрөө. Гэрлийн үзүүр гүйцлээ. Thank you.
Дизайнер Ариуна Сүрийгийн загварын шоуг анхудаага бид гур үзэж байна. Гутал нь маш хөөрхөн их гоё санагдсан. Мөн хувцсны костюм, савх бижаг буюу дээд талын хувцсны загвар нь их таалагдлаа. Бас хувцсны ард талын хэсэг сул байсан нь содон санагдсан ба алхах бүрд нь тэр нь найгаж байсан нь их чимж байсан шүү. Ерөнхийдөө өөрийн гэсэн онцлогийг агуулсан хувцсны коллекц байлаа. Дараа жил ч гэсэн бид гурав найз нөхдөдөө хамт ирж үзхийг их хүсэж байна. Дисэн ядан хүлээж байна. Заавал ирнэ. Тэгнэ үзмээр байна шүү. Маш их баярлаа. Би Шведээс ирсэн. Токиод 5 дахь жилдээ ажиллаж байна. Би энэхүү шоуны талаар найзаасаа мэдсэн юм. Ариуна Сүрийгийн шоу маш сайхан болж өнгөрлөө. Өөрмөц дизайнтай хувцснууд юм шиг санагдлаа. Мөн дээрэс нь шоун дээр хшилсэн дуунч надад маш их таалагдсан. Дараа жил ч гэсэн дизайнер Ариуна Сүрийг хүрдсэн ирвэл заавал үзхийг хүсэж байна. Баярлалаа. Би Австралиас ирсэн. Одоо Токиод 8 дахь жилдээ ажиллаж амьдарч байна. Надад ч гэсэн адилхан их өөрмөц онцлог сайхан шоу санагдлаа. Сэтгэл өндөр байна. Баярлалаа. Тэгээд манай Мэд компани бол энэ удаагийн энэ арга хэмжээнд хамтрагч байгуулгаар ажиллаж байгаа. Тэгээд Мэд маань бол одоо энэ арга хэмжээ маань болохоор Токио зохион байгуулах гэж байгаа утгаараа Мэд төвцөд компани бол Токиогийн Маритал шууд нислэгийг хийдэг байгаа. Тэгээд энэ үеэр ч гэсэн одоо нислэгийн өөр мөн одоо Японд тий Монголын нэрийг дурсгаж байгаа юм гаргаж байгаа хүмүүсийг одоо хамтарч ажиллаж тусал дэмжиж гэсэн үднээсээ манай ингээд компани хамтарч ажиллаж байгаа. Тэгээд Ариуна Сүрий бол одоо өнгөрсөн жил бас Токиод арга хэмжээд бол амжилттай оролцож байсан. Тэгээд энэ жил бол бас маш өргөн хэмжээтэйгээр ингэж оролцож байна. Тэгээд энэ шоуг одоо сая үзлээлтэй. Тэгээд оролцож байгаа хүмүүсийн тоо бол маш хэр нэмэгдсэн байна. Мөн одоо Монголыг сонирхож байгаа, Монголын загварыг сонирхож байгаа гэх хүмүүс бол маш их ирсэн байна. Тэгэхээр цаашид бол одоо Япон Монголын одоо хамтын ажиллагаа тийм улс төрийн бизнесийн хээсээ илүүтэйгээр цаашид бас урлаг соёл, загварын ертөнцөөр цаашид ингэж хүрээгээ тэлж байгаад бол маш их баяртай байна. Маш их тайвшрал, амарлаа. Сайхан болж өнгөрсөн. Амжилттай боллоо. Тэгээд хүн болгон сайхан шоу болсон байна гэж хэлж байна. Надад баяртай байна.